Samsung үзэгчтэй өндөрхан мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Та бүхэнд 6 сарын 1-ний тойрсон мэдээлэл болон бусад үйл явдлын мэдээг хүргэх гэж байна. Эхний мэдээг хадлан болно. За, өчигдөрхөө олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болж өнгөрлөө. Энэ өдөр хаантичүүд Чингисийн талбайдаа хүүхдэд зориулсан олон арга хэмжээ болон баярын нээлтээ хийдэг боломжлалтай. За, тэгвэл хүүхдийн инээд хөөр аз жаргалаар цалигсан нэгэн өдөр Чингисийн талбайд болж өнгөрсөн юм а. Хинтэй аймаг нийт 79.4 мянган хүн амтай, үүний 28,744-ийг нь тэгээс 14 насны хүүхдүүд эзэлдэг бөгөөд хүн амынхаа 36%-ийг эзэлдэг гэсэн. Жил бүрийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баяраар эдгээр хүүхдүүдтэй зориулан Чингисийн талбайдаа нээлттэй арга хэмжээ олон үйл ажиллагааг зохион байгуулдаг боломжлалтай. Энэ жилийн тухайд Хэрлэн сумын цэцэг дарганы хамгийн газар болон аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар хамтран нээлттэй арга хэмжээ болон бусад үйл ажиллагаануудыг зохион байгууллаа. Хэрлэн сумын төвдөр бол нийтдээ энэ чинь 25 орчим мянган хүн байгаа. Тэрний 30 гаруй хувь нь хүүхэд гэж ойлгож байна. За, энэ жилийн хүүхдийн баярын хувьд бол зохион байгуулалтыг илүү Хэрлэн сумын цэцэг дарганы хамгийн газартаа хамтран зохион байгуулж байна. Хуучин бол аймгийн дагуу газар дээр ажлын хэсэг гардаг байсан бол энэ удаад Хэрлэн сум маань голлоод ерөнхийдөө бусад байгууллагуудын оролцоотойгоор нэг дараа төвлөрөөд хүүхдүүдэд зориулсан арга хэмжээнүүд явж байна. Тэгээд энэ жилийн хүүхдийн баяр дээр давхцуулаад нөгөө үеийнгийн дарамтаа сэргийлэх найз бай аян, харилцан хүндэтгэлийн аян ингээд нөлөөллийн ажлууд бас давхар явж байгаа гэж ойлгож байна. Бас хараад л да хүмүүс нөгөө баяр хөөрхтэй энэ зэн зөвлөхтэй нөгөө их хурсын баярын мэнд төргийгээд энэ болохоор их хурсын баярын өдөр биш байгаа. Монгол улс 67 оноос тэмдэглэж ирсэн. За, дунд нь бол яг нөгөө багын дэрв хэлэгчийн үед их хурсын баярын өдөр нэг болоод одоо буцаад энэ маань өөрөө хүүхдийн эрхийг хамгаалах өдөр гэдэг агуулгатай яг үндсэн агуулга нь бол тэгээд хүүхдийн эрхийг хамгаалахад хүн болгон оролцох хэрэгтэй, хүн болгон хүүхдийн хамгаалагч байх хэрэгтэй. Энэ өдөр хүүхдээ сайн сайхан байх дурсамжаа бүтээхтнаас аав ээж болгон ахыгч болгон туслах ёстой гэж болго ойлгох хэрэгтэй. Тэгээд хүн болгоос энэ үргээ биелүүлж байхаа гэж бодож байна. За, сайн. Хүүхдийн инээд хөөр дуу хураар дүүрэн өнгөрдөг энэ л өдөр аав ээж ахш нартайгаа баярлахаар бэлцэн үрс Чингисийн талбайг зориулсан байлаа. Тэдний хувьд 6 сарын 1 нь бол тэсэн ядан хүлээдэг өдрүүдийн нэг нь гэдгийг хэлж байсан юм аа. Хүүхдийг хамгаалах үү? Хүүхдийг хамгаалах үү гэдэг нь. Өнөөдрийн бас хүүхдийн баяр хэр болж ийн гэж харж байна. Гоё л чинь. Хүүхдийн баяр гэхээр хамгийн түрүүнд чамд юу санаанд чинь буудаг вэ? Боо. Хүүхд яг 6 сарын 1-ийн хүүхдийн баяр гэдэг маань яг ямар утга учиртай баяр юм бэлээ ер нь? Хүүхдүүдийг баярлуулдаг баяр. Хүүхдийн баяраар одоо юу хийж өнгөрүүлдэг вэ? Хамгийн гол нь юу вэ? Яг хүүхдийн баяр юм. Зэрмэд хамгийн гоё юм уу? Мөн энэ жилийн баяраар хүүхэд багчуудад зориулсан төрийн болон төрийнс байгууллагуудын гаргасан цагаан шонхор аврагч мазалаа оюунлаг хүүхэд жаргалтай гэр бүл зэрэг өртөөнүүдийг байрлуулсан нь хамгийн онцлог байлаа. За, өнөөдөр бол манай жаргалтай гэр бүл өртөөн дээр хүүхдүүд маань аав ээжтэйгээ ирээд за аав ээжийнхаа нуруунд дээр зураг зураад тийм тэмцээн болж байна. За, аав ээжүүд нь таагаад яг зурсан зургийн бүтээлд болтой. За, мөн хүүхдүүдийн дунд одоо нэг сүүлийн үе тренд болоод сум нөгөө эргүүлдэг штэ тий. За, тэр тоглоомд тоглож байна. За, тэгээд онд сумныхаа онолтон дээр таарсан зүйлсээ авч байгаа бэлэгтэй тий. За, тэгээд мөн бас нэг онцлог зүйл нь гэвэл тэнцээ байгаа та бүгд манаас давхар харах бах тий. Гурван одоо ундааны савыг авчраад нэг заримгаар сольж байгаа боيو ирээдүйдээ бас хүүхдүүд маань хоггүй ирээдүг хамтдаа бүтээхтэй тэр дадал хөвшөлт суралцах арга барилыг хүүхдүүдтэй өгч зорж байгаа юм үйл ажиллагаанууд тэгтж байна. За, өдөр манай онцгой хөтлийн газраас бас аврагч мазал өртөө гэж байгуулад тэгээд ажиллахоор нь хүүхдүүд багчуудынхаа өнөөдөр ийм сайхан өдөр нь бас нэг албаныхаа үйл ажиллагаа сурчлах цаашдаа энэ хүүхдүүдийг энэ одоо албанд орох энэ эдгээр үйлчлэлийг төрүүлэх энэ чиглэлээр бас соёон гэрэвлэх тэгээд энэ цаашлаад энэ 5 сард энэ 6 сарын 7 сард стратегийн хамаарчтай хүн сурвал болно. За, энэ бэлэн бай тий энэ бэлэн бай нь бас нэг нөлөөллийнхаа аян гэж өрнүүлээд за хүүхдүүдээ бас энэ өөрсдийн багш хэрэгслийн зарим багш хэрэгсээр аюулгүй байдлын хамгаа тэмцээн ордон зохион байгуулад гарынх нь бэлгийг гардуулад мөн цаашлаад аль багштайхаа хүүхдүүд одоо байгуулгын зүгээс одоо бэлгийг гардуулад ингээд ажиллаачингээ бас албаа сурчлагаа ингээд ажиллаж чинь. За, манай хүүхдээ болохоор өнөөдөр хүүхдийн баярт зориуллаад хүүхдүүдтэй Монгол бичгээр хулсан үзгээр болоод биерийн бичвэрээр хүүхдүүдийнхээ нэрийг бичиж бэлгэлж байгаагаар онцлогтой. Тэгээд дээрэс нь онсон тоглоомор бас тоглоулах үйл ажиллагаа явуулж байна.
Ийхүү хуванцар савыг зайрам болгох харилжаа. Хүсэн хүлээсэн хүйт ундаа зайрмаг тогломын худалдаа. Явуулын түргэн хоол наснасны онцлог тохирсан 10 өртөө. Альжааж ядарсан бицгэн багчуудад зориулсан 300 сандал болон битүү чингэлсэн чингэсийн талбай артмшингүү төгөөдөмж баярын тайз орон шоуны хөтөлбөргээд дутуу юмгүй дундуур зөвлгүй үзэж харах хэмжээтэй Чингис хотын хүүхдийн баяр болж өнгөрсөн юм а. Дараагийн минут анхаарлаанд болов. За хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулсан аймгийн засаг даруй Чогсомжов ерөнхий боловсролын сургуулиудын сурагч болон цэцэрлэгийн хүүхдүүдийн төлөөлөл болсон 20 хүүхдийг хүлээн авч санал сэтгэлдлийг нь сонссон юм а. Дараах мэдээлэлд анхаарлаанд болно. Жил бүрийн 6 дугаар сарын 1-ний өдөр аймгийн засаг даруй Чогсомжов хүүхдүүдийн төлөөлөлтөд уулзалтын үзэл бодол санал сэтгэлийн сонсдог уламжлалтай. Энэ жилийн хувьд тэрээр ерөнхий боловсролын сургуулийн 10 сурагч, сургуулийн өмнөх боловсролын байгууллагын 10 хүүхэд гээд нийт 20 хүүхдийг хүлээн авч уулзалтын баярын мэнд хүргэсэн юм а. Өнөөдөр бас хүүхдийн баярын өдөр ерөнхий боловсролын сургуулийнхаа 10 хүүхдийг цэцэрлэгийн 10 хүүхдийг бас хүлээж авлаа. Энийхээ бас хандлагын бодлыг бас ойлцлоо. Тэгээд бас өөрөө бас хүүхд байх үед бас хүүхдийн баярыг хэрхэн яа тэмдэглэж өнгөрч үз. За одоо тэмдэглэж байгаа хүүхдийн баярын хооронд юм бас ялгаа ямар байна уу? За мэдээж цаашдаа бас хүүхдүүд рүүгээ аймаг орнууд хэрхэн яаж анхаарч ажиллах юм? Гэх мэт хүүхдүүдтэйг бас нээлттэй сайхан ярьлаа. За хүүхдүүд маань бол мэдээж яг хөө аймаг орнуудхийн хүүхдүүдийн хувьд бол чөлөө цаг өнгөрөх юмнууд бол бас боломж юм байна. А гэхдээ хөдөө сумд байгаа хүүхдүүд маань бас яг чөлөө цаг өнгөрөх одоо тийм газар бас их ховор байна. Үүн дээр бас аймаг орнууд ямар арга хэмжээ авч байгаа юм бэ гэдэг зүйлийг бас асууж байна. Мэдээж энийг бид нар бас дистралтаар арга хэмжээ авна. Эхний эжин сум орнуудхийнхаа бид дэд үсгийг хөгжүүлэх ёстой. Дэд үсгийг хөгжүүлснээр бол мэдээж сургуулийн дотор нойлтой болсон гаргах зүйл ариун цэрийн байгууллагч нь хийгдэт ирэхээр цаашид одоо тэнд томоохон хүүхдүүдийн чөлөө цаг өнгөрөх томоохон соёл амралтын хүрээлэнч байдаг юм уу те. Кофе шопч байдаг юм уу? Номын санч байдаг юм уу? Иймэрхүү зүйлүүд бол ингээд нээлттэйгээр хийгдэх. За тэгээд орчин сайжрахын хэрэгэд өдөө суманд бас байр орон сууж баригдаад ирэх юм бол бас өдөө байгаа сундад байгаа хүмүүст бол төвдөр амьдарч явах юм боломжийн хэмжээнд амьдар. Ийм боломж бол бүд бий болно. Энэ маань бол одоо дараагийн 2-3 жилийн ард дээр ихэд бас маш их өөрчлөлт орсон байх гэдэгт бол би итгэлтэй байна. Таны хувьд ер нь 6 сарын 1-ний яг ямар утга учиртай баяр гэж хардаг бол? Энэ бол ерөөсөл хүүхдийн баяр. Утнаас л хүүхдийн баяр гэдэг нь бид нар бас явуулдагсэн хүүхд за эцэгхийн хувьд бол хүүхдэд баярлуулдаг. За хүүхдүүд бол өөрсдөө баярлуулах том хүүхдүүд бол тэгээд тоглоом идэж уух гэл ингээд л бас аль болох хүүхдийн баяраар хүүхдийг бас олон зүйлийг үзэх боломжтой, олон зүйлийг тоглох боломжтой нөхцлөөр ханхын зүйл гэж миний хувьд боддгийн. Тэгэхээр бас хүүхдүүд өөрөө авиасыг үзүүлдэг, урлагийнхаа авиасыг үзүүлдэг, спорт урлагийн тэмцээнд нь оролцдог тийм. Ийм бас нэг өдрийг бас хүүхдүүд инээд баяр баясгалантай өнгөрөх нь хамгийн гол нь чухал гэж үздэг тийм. 6 дугаар сарын 1-ний өдөр бол хүүхдийн баяр гэхээс илүүтэй хүүхдүүд эрхээ эдэлтийг хамгаалуулдаг дуу хоолойгоо хүргэдэг өдрөө. Тэр чутгаараа баярынхаа энэ өдөр хүүхдүүдийн төлөөллөлд дуу хоолойгоо хүргэж, тулгымдчгүй асуудлаа шийдвэр гаргах түвшний хүрээнд хүргэж, дараах асуудлуудыг засаг даргадаа уламжлсан байна. Өнөөдөр засаг даргатайгаа уулзж байгаа. Тэгээд уулзсараа чуулга байгаа. За энэ нь хуучин чулуу байгаа шүү дээ. Хуучин чулуу маань шинэ чулууг ашиглалтанд орохоор ашиглахдаггүй үлдэн. За тэр чулгаа ингээд хүүхдүүдэд зориулсан ямар нэгэн газар болгосой гэж бас санал хүсэлт хийсэн. За тэгээд засаг дарманаас нааштай хариу өгсөн. За тэгээд мөн хинтэй амигт болж байгаа зохион байгуулалт бүтээн байгуулалтын талаар маш их мэдээллийг бид нарт өгсөн. Хүүхэд залуучуудын төлөө хийж байгаа бас үйл ажиллагаануудаа бид нарт танилцуулсан. Ер нь бол яг өнөөдөр 6 сарын 1-нд тохиолдуулад хүүхдийн баяртай тохиолдуулад манай засаг дарга хүүхдүүдтэй болцсон нь одоо маш их таалагдлаа. А тэгээд бидний ер нь яг юуны тухай ярьсан бэ гэх юм бол яг аймагтаа тулгарч байгаа асуудлуудын тухай ярьсан. А одоо чинь хор зуршил, тэгээд одоо энэ сая хилсэнчлэн одоо энэ чуулгыг одоо шинээр ашиглах, шинэ чуулга байраад хуучин чуулгаа өөр ашиглалтанд оруулах гэх мэт асуудлуудыг ер нь бол ярилцаж засаг даргаасаа нааштай хариу авсан. А тэгээд энэ хариунаас ер нь бол үзэхэд цаашдаа манай хэдийн аймгийн ер нь бол хөгжил нэлээд дэвшлэн. А тэгээд мөн дээрэс нь хүүхдүүдийн цаг цаваа өнгөрөх газар, мөн хичээл сургуультай бэлдэх, шалгалтандаа бэлдэх газрууд ер нь бол илүү олон болгож нээж өгч байгаа гэж би ер нь бол саяны яг даргатай болцноос ойлгосон. Мөн уулзалтын төгсгөл засаг даргын зүгээс ирсэн хүүхдүүдэд гарын бэлэг гардуулсан юм. Үүний дараа нэгдсэн эмнэлгийн төрөх засаг тэмдэж байгаа 6 дугаар сарын 1-ний өдөр амарцсан бол амарчих гэж үе ихчүүдэд хүндэтгэл үзүүлсэн байна.
За энэ жил Хинтэй аймгийн хэмжээнд 271 ээж алдарт хий одонгоор ингрэм илаасан бол Гэрлэн сумын хэмжээнд 76 ээж алдарт хий 1-2 одонгоор ингрэм илаасан байна. За тодруулах юм бол өвнөөс 70 алдарт хий 2 дугаар одон, за 6 ээж алдарт хий 1-р зэрэг одонгоор тус тус шагнагдсан байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар дөрв болон түүнээс дээш хүүхэд төрүүлж өсгсөн ээжүүдэд их үрсийн баяраа тохиолдуулан ихийн алдар удаангаар болдог уламжлалтай. Тэгвэл 5-р сарын 31-ний өдөр Хэрлэн сумын алдарт ээжүүд одонгоо гардан авлаа. Энэ жил Хэрлэн сумын хэмжээнд 70 ээж алдарт хийх 2-р одон, 6 ээж алдарт хийх 1-р одон тус ингэрэм илаж байна. Монголын хүн амыг өсгөх гээд үнтэй хувь нэмэр оруулж буй ээжүүдийн хувьд энэ өдөр амьдралтан тохиолдох хамгийн жагалтай өдөр болж байна хэмээн сэтгэлээ илэрхийлж байна юм аа. Оо аймаг тогтлсон баяртай байна. Одоо л авч гарч ирээд арай жоохон тайвширч байна. Ахгүй өмнө нь аймаг их баярлал тогтлол яарал байсан. Манай хамгийн том ахын 22 өдөртэй, хамгийн бага маань 21 сартай. Энэ босго өндөртэй энэ хий одоо авч гараад, алдарт хий одоо авч гараад төлөх баяртай байна. Энэ жил Хэрлэн сумын хувьд хамгийн залуу алдарт гэхээр тахилах тусгын 26 настай ээжсэн бол Ахмад нь 47 настай ээжсэн юм аа. Мөн энэ үеэр залуу алдарт ихүүдийн нэг Аюуш халах эмэгтэй үндэсний хувьцаа ээж бүрэн өмсөж шагналаа авах ирсэн нь хамгийн онцлог байлаа. Эхнэр хүн ер нь ээж бүрэн өмсгөл эхнэр өмсгөлөө өмсч очи эхнэр хүнийхээ үргээр гэж бас хүмүүс ч гэсэн юу ажиавал үр хойч маань ч гэсэн Монголын одоо энэ үндэсний хувьц ер нь устдаж өгөө болоход бас юу болж байгаа тэрийг юу аа гээд нэг их хүн ч гэсэн бас үндэсний хувьцаараа гоёосоо эхнэр хүний өмсгөл ийм байдаг шүү. Ястан олон Монголын ястан үндэстэн гэдэг чинь олон төрөл байдгийн. Түүний нэг бол яах аргагүй халах. Халах үндэстэн бол юг илүү давмгаа эзэлдэг. Тийм учраас тэгээд халах эхнэр дээлэрээ гоёж одонгоо очиж авъя гэж Хинтэй аймгийн хэмжээнд 281 ихийн алдар удаа авахаас 1-р одонгоор 23, 2-р одонгоор 258 их ингрэм илаж байна. Өнгөрсөн жилээр зихийн алдар одон аймгийн төвд гардуулж эхэлсэн бол энэ удаад сум орнотгийн удирдлагууд гардуулан өгөхөөр шийдвэрлсэн байна. Өндөр мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа тахын дээрлээ дараагийн мэдээлэл хаалгаан толон. Чингис хот дотоох автозамын үйлчлэлийн ажил болон улсын чанартай автозамуудын цэсрийн ажил өрнөж байна. Үүнд хишгийн уулзуур, төв цэнгэлдэг хүрээлэнгийн зам, хийдийн суурин, автоэврийн төвийн уулзуур, зам мөн Чингис хотын бохирын шугам шинээр сорих ажлууд шилшилээ даран өрнөж байна. Дараах мэдээлэл хаалгаан толон. Бүтээн байгуулалтын үйлрэл эхэлж Чингис хот доторх зам засрын ажил эд өрнөж байна. Гишгийн уулзуурыг дөрван замын уулзуур болгон өргөтгөх, төв цэнгэлдэх хүрээлэнгийн ховор явсан шин замын ажил, хийдийн сүрэнгийн усын чанартай автозамын засвар, автотэврийн уулзуурдаг усын чанартай зам засвар, ус цайлуулах хоолой, төв цэвэрлэх байгууллагатай холбогдох төв коллекторын ажил гээд шил шилээ дарсан замын бүтээн байгуулалт Чингис хотод өрнсөөр байна. За Хинтэй аймгийн 100 жилийн ойн бүтээн байгуулалтын хүрээнд хийгдэж байгаа орон нутгийн төсвийн 1 тэрбум 770 сая төгрөгийн өртөг бүхий хишгийн уулзрыг Хошингрын давч компани гүйцэтгэж байна. Тус зам баруун талдаа усын чанартай А501 замтай нийлэх бол хойшоогоо 3 замын уулзртай нийлнэ. Замын ажлуудыг шуурхайхан шийдвүүднээс аймаг болон газрын харилцааны хяналтыг тавьж байгаа инженерүүд бас шахаж ажиллаж байна. Одоо энэ хишгийн уулзвар бол маш их эрчимтэй, хамгийн их одоо ачаалттай ийм уулзвар байж байгаа. Тэгэхээр одоо уулзвараа бид нэр хаанаас нь яаж эхэлж хааж хаанаа дуусгахгүй замын цагдаатаагаар зөвшөлт ажиллаж байна. Тэг өнөөдөр ажлын нийт явц бол нийт 85% явж байна. За хашлаганы ажил бол дууссан. За явган замын ажил бол 80% явж байна. Ер нь бол одоо хүчлтийн ажил болон гэрлэн дохионы ажил үлдээд байна. Бид нар бол хэдийгээр гэрээгээрээ 6 сарын та багтаагаа дуусна гэж байгаа боловч аль болох наан шахаж ажиллаж байна тий. Явган үний замын хувьд бол 2.5 м өргөнтэй. Зарим хэсгүүдээр 2 м өргөнтэй. За үндсэн зам маань бол 1.1 км нийт тарасын тоо шуртаараа. За уулзурлууд өгсөн хэсгүүдэрээ 40 м тэрт 4 м болж өргөсөж байгаа. Уулзурлууд өгөх хэсгүүдэр. 6 сарын 20-нд бас төлөөлгөж байна. Тэмдэг тэмдэглэгээ болон зураас гээд бүх зүйлүүдийн цогцоор хийх үү? Бүгдийн цогцоор нь хийнэ. Иргэдийг хамгийн их ухамдуулдаг зам бол автотэврийн уулзрын зам бөгөөд бороо усанд идэгдэж гэмсэн ус их цогцтдаг зам юм. Тус зам энэ жилийн аймгийн төсөөс засварлахаар 350 сая төгрөгийг тавьсан боловч ажил гүйцэтгэх компани хугацаанд шалгараагүй байсан бол
Хишгийн дөрөн замыг шинчилж байгаа Хушангрын навч компани үсдэхэр болжээ. Уг зүрээрийн замыг дахин шинээр салхад 1.2 тэрбум төгрөг шаарлалтайч өнөөдөр аймгийн төсөлд тэр хэмжээний мөнгөг суулгах боломж хараахан байхгүй байна. Яг энэ 350 саяын төсөвдөр бид нэр алт тээврийн төв байгаа тийм үү? Яг тэрний баруун талын хэсэг за дээрээс нь нөгөө өрхийн имлгээс нөгөө уулзуур гурван замын уулзуур байгаа шүү дээ. Тэндээ ус тогтдгийм байгаа. Яг тэр хэсгээ ус тогтохгүй болгоно. Аа яг одоо тэр цаг уурын уулзуураас хоошоогоо ус тогтохгүй байх дээрээс нь үндсэн одоо тэр нэгдүгээр үе шатных нь хөрсийн солих тэр ажлыг хийвэл энэ маань өөрө маглаар орсон төсөөрөө тэрбум 200 саяын төсөлд өртөхтэй. Тэгэхээр яг ус тогтдог хэсгийнхээ 350 саягийн ажлыг хийгээд дуусгая энэ жилдээ. Аа цаашдаа бид нэр аймаг орон нутгийн төсөв одоо татврын орлого амжилттай орж сангийн амнаас тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлээ бид нэр тэрбум дөргөөрөө бүрэн дуусгах бас боломжтой. За хаан хэдийн аймгийн төвд 100 жилийн ой зориулсан автозам бол төв цэнгэл төрөлнгийн хойд талын 1 км шин зам юм. Орон нутгийн төсвийн хөрөнгөөр 1 тэрбум 900 сая төгрөгийн өртгөөр орон нутгийн харгуй төрийн өмчит компани хийж байна. За замын ажил болсны нэгэн гэхэд бүрэн дуусна гэдэг. За төв цэнгэлтгийн хойдлын зам бол одоо шорон талангийнхаа ажил хийгээд ерөнхийдөө дуусчихна. За хажуудлын зогсоолыг өчтөр бид нар очиж үзсэн 20 машины зогсоолын ажлын шоронгийн одоо тэр хөрсийг солих ажлууд хийгдэж байна. Ер нь бол энэ засмал зам маань өөрөө эстчээний тойрсон 3 зогсоолтой коцоо хэлбэрээр тойрог хэлбэрээр ингээд машин ороод гарахад аж талаараа гарах боломжтойгоор хийж байгаа. Ер нь энэхүү замыг ер нь хийх нь жогол гэдэг үднээс бид нар аймгийнхаа төсөвдөр тэр 900 саяд байд ажлын эхлэж явж байгаа. Чингис хотын төв коллекторын ажил 2 үе шаттай хийгдэж байгаа бол төвлөх байгууллагаас баруун дөрөн зам хүртэл үргэлжлэх ажлыг ANCC компани 2 жилийн өмнөөс хийгдсэн боловч маш удаашралтай ажил үргэлжилж байна. Нийт төсөв өртөх 5 тэрбум төгрөгтэй. За 2 дугаар хэсгийн ажил Бат комплекс компани 10 тэрбум төгрөгийн өртөгтэйгээр гүйцэтгэж байна. Баруун дөрөн замаас малчтын хороолт хүртэл үргэлжлэх тус ажил эрчимтэй өрнөж байна. Тус бүтээн байгуулалт хийгдснээр гэр хороолын айлрхууд төвийн шугамд холбогдох боломжтой болно. За манай Хэнтэй аймаг бол ер нь бохирын системийн тим кольцо байла нэгдсэн одоо зураг төсөөгөө нэгдсэн одоо тим шугам өгөө тодорхой хэмжээний гол шугам гэж байгаа ч гэсэн тэрний шаардлага хангадаг. Хэдийгээр төв зөвлөх байгууллагч барьсан ч гэсэн одоо гэр хорооллын болон захын айл өрхөд тийшээ холбогдох боломжгүй байдаг. Дээрээс нь төв коллектор маань байгаа ч гэсэн тэрний өөрөө шаардлага хангахгүй диаметр нь одоо бага байгаа. Одоо бид төхөн бол энэ хойшоогоо энэ 3 дугаар аг за харгуун уулзуураас хойш гээд үерийн байгууламж болон төв коллекторын салаа шахмуудыг ирэх жил хийн. Энэ жилийнхөө хувьд одоо бид нэ баруун дөрөн замынхаа уулзуураас малчтын ороо өртлөх нэлээд дөхүүлнэ. За цэвэрлэх байгууламж баригцантай холбогдуулаад төв коллектор солих нь бол дистралын үед маш зөв ажил. Өөрөөр хэлбэл бид нар дулааны станцтай холбоотой дулааны шахмуудаа солино. Цэвэр усны шахмуудаа бид нэ 3 жилийн өмнө Хинтүүс компани солисон. Одоо төг коллекторыг сольчих юм бол айл өрхөд айл болох хаус оролт ая тухтай цэвэр бохир дулаантай юм инженерийн нэгдсэн шугамтай боломжийн хангах үүднээс ая тухтай байх үүднээс энэ ажлыг бас чухал гэж бодож барилгын яамар 2 удаа алтан бичиг явуулсан. Ажлын хэсэгт нь 2 удаа уралдсан. Тийм учраас хэдийгээр 5 сар нилэн гарцсан ч гэсэн энэ ажлыг бас шуурхаа шахаж яаж аймгаас бол анхаарч ажиллаж байгаа. За тус инженерийн шугам шүлжээний цогц ажил төв гудамжаар газар даагуур хийгдэж байгаа учраас төв зам дагуул цаг уурын уулзраас зүүн тийш хүртэлх төв цэвэрлэх байгууламж хүртэл гудамжны улиас модуудыг бүрэн авч газар чөлөөлнө. Гэхдээ нүхэж мод тарих тодорхой зардал төсөв суугдсан бөгөөд шин залуу мод идэг тарих ажил давхар өрнөн гэлээ. За энэ коллектор тавьчихсан холбоотой бол энэ модуудыг бол яг тэний хэдсэн үндсээр бол шилжүүлэн суулгана гэсэн юм байгаа. За энэ бол яг одоо нэлээ хөвчөлт өгсөн моднуудыг бол яг шилжүүлэн суулгах боломж муутай. За яг залуутар тийм моднуудыг бол цаашдаа шилжүүлээд буцаад ногоон байгууламж бол хэрэглэх болцоо байгаа. Ерөнхийдөө шилжүүлэн суулгахад бол навчт мод мод мэдээж бол шилмэс модоо бол модоод бол урах чадвар нь маш сайн байдаг. Ерөнхийдөө энэ бас цаашд бол ерөнхийдөө ямар мод байх вэ гэвэл навчт улиас за мөн шарах байс за хайлас зэрэг модыг бол тарих бол болцоотой. Хамгийн багадаа ийм том саглар болохын тулд хэдэн хэмжээний хугацаа шаардах нь вэ? За энэ нэг 20-30 жил шаардах юм юу байгаа.
Захийтийн сүрэнгийн эвдрэлтэй автозам буюу 1-р багийн дундуур урдуур тавигдах автозамыг усын чанартай автозамд оруулж зам тээврийн хөгжлийн сайд багцаасаа 1,700 сая төгрөгийг санхүүжилж шийдвэрлэж автозамыг сэргээн шинжилгэхээр боллоо. За харгуй төрийн өмчит компани гүйцэтгэх юм мөнгө цаашаа засварчлахыг хариуцсан ажиллах үүрэгтэй болж байна. За Багнуур хотоос Чингис хот хүртэл 230 км автозамын хамгийн эвдрэлтэй байгаа 13 км автозамын засварын ажлыг тун утгагүй мөн эхлэх гэж байна. За коллекторын ажлыг бол одоо бид нар наадамчин олон ирэхэд бол ингээд ямар ч гэсэн овоолог шороотой юм бохир цаван байхааргүй зэгцлэн. А мэдээж энэ зам талбай 40 оныг өссөн үсээгөө өдр шөнөгөө одоо ингээд л хамтраад дуусгах шаарга байхгүй. Одоо үүн дээр хүн хүчийг бид нар нийтийн одоо иргэдийг бас уриалж जैन. Дээрээс нь бас одоо энэ аж ахуй нэгжүүдийн хүн хүч дутагдтаа тохиолд өөр байгууллагаас хүн хүчийг бас туслуулж байна. Аль болох одоо нэг үе шатны хоёр төр чинь ямар техник хүн хүчээр ямар хугацаанд хийх вэ гэдэг хоёр байгаа шүү дээ. Тэрэндээ хүрхгүй тохиол бид нар компаниудыг шахаад явж जैन тий. Ямар ч гэсэн дуусгана. Одоо Багнуур Чингис хот хоёрын хоорондох одоо 230 км автоцамаас бид нэр 13 км уу хамгийн их хүнд эвдрэлтэй замын сонгож авчгаад жаргалтгаан цэнгэр мандлын тэрний 10.6 тэрэмээр одоо хөвчин зам гэдэг компани гүйцэтгэж шалгараад одоо гэрээнийхээ гомдлын хоног дээр явж байна. Гэрээ байгууллаа бол өнөө маргашгүй ажилтаа гарна. Тэгэхээр одоо та бүхэн санаж байгаа бол одоо энэ чандган талын 17 км нэг замыг нэг 3 жилийн өмнө Наранбулаг хаан гэдэг компаниг сайхан болгосон шүү дээ. Ер нь тийм төв шин болчихвол гэж бодож байгаа. За 100 жилийн бүтээн байгуулалттай холбоотойгоор Хэрлэн голын гүүр хүртлэх 10 айлын захын хашааг Евро хашаа болгох ажил наадмын өмнөс дуснаа. Тус ажлыг Хэрлэн сум хариуцсан ажиллаж байна гээ. Дараагийн мэдээ. Хэрлэн сумын цэцэг даргын тамгын газрын санаачлагаар Эко Кэш буюу хог хаяг төлбөртэй авах ухаалаг машинта боллоо. За эхний ээлжинд хамгийн олон сурагчтай Хэрлэн 1-р сургуультай байрлуулсан бол цаашид ухаалаг хогийн машиныг шаардлагатай цэгүүдэд байршуулж эхлэх юм аа. Таны хэрэглээд хайсан нэг удаагийн хувцсар эдгэр савнууд хог биш мөнгө болдог болсон гэвэл нэг их гайхах хэрэггүй. Та сава тушаагаад хариуд нь дансан танд мөнгө орно. Ийм энгийн байдлаар байгаль орчинд аялалтай тушаасан хүндээ хуримтлал үүснэ. Монгол инженерүүдийн зохион бүтээсэн хог хаягдал авах ухаалаг машин буюу Эко Кэш машин Хэрлэн сумын 1-р сургуульд цөөрлөгдөж хүүхдүүд хэрэглээд орсон хувцсар сава тушааж мөнгөтэй болж байна. Ер нь их гайв шүү. Одоо өмнө хэвэл одоо ингэдэг манай сургууль дээр ч энэ тэндгүй хог мөг гэж одоо тэр усын юм дээр 2-3 хог омолол тавьчин тэгээд одоо л ер нь бол ундаанаасаа бол харагдахгүй шүү энэ бүгднгийн шинэгээд гадуур ундаанаасаа хог хаягдлыг хөтөс одоо байхгүй болчиход байгаа шүү. Ангитаа өдөрт 500 төгрөг хэлээхэд 30 өдөр яг тэр юм өрөө авчвал ер нь бол хоримтлал бараг бүрдүүлчих болох юм шиг санагдаад ер нь л гайгүй. Зөв зөвхөстэй ашиглах талаас нь чи юу аюун найдвартай хэлвэл зөв зөвхөстэй ашиглах гэвэл тэгээд нэг эвдэл чагаалцгүй юм шиг их соёлтой тэгээд гадуур дотор хогоо яад яваад байхгүй энэ зэрэг хогоо ташаагараа. Одоо энэ ундаанаасаа ахин боловсруулалт хийсэн юм яаж хуурчлах төрөв хэрэг болно шүү дээ хүний амьдрал хэрэг болох байх бах. Бас манай эко орчмоос хэрэгтэй болгоо хүмүүс ингээд ил задраа хайх юм бас багсах байхаа гэж бодож байна. 2500 хүүхдийн сургуулийн хог хаягдал төр хэмжээгээр их байдаг тул үүнийг ухаалгаар бөгөөд хялбар шийдэх гарц нь энэ машин. Анхны туршилтын машиныг хэрэглээндээ зөв ашиглаж чадвал олон газруудад суурилуулах боломж нэгдэнэ. Сургууль амархаар хүн ам ихээр төвлөрдөх зэг рүү шилжүүлэн байршуулах юм. Энэ бол энэ PVC савыг дамжуулаад одоо сурагчдынхаа сэтгэлгээнд одоо өөрчлөлт хийх нэг боломж олж чайна гэж харж байна. Тэгээ мэдээч одоо иргэн бүрэл хогоо англи ялах хэрэгтэй гэл ингээл мэддэг хэрнээ төдийлөн ач холбогдлын сайн мэддэггүй ч юм уу те англилаа гэхэд яаж англихаа очроо олдгүй ч юм уу. Одоо яг ийм нөгөө үл ойлгогдох байдалтай байсан бол одоо бид нар иргэдээ багаас нь хогоо англи ялгах сэтгэлгээний төлөвшүүлэхэд бол энэ одоо машин маань бас хөрхөн ач холбогдлын нөгөөд байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээ одоо нэг савыг ч одоо хог гэж харахаас илүү оо энийг ч одоо мөнгө болгож болох юм байна те энийг дахин ашиглаж болдгийм байна гэд одоо ингээ гэр бүлийнхээ орчинд хогоо англи ялгах одоо хуванцар хаягдлын юу одоо багасах ийм боломж бүрдэж байна гэж харж байгаа. Тэгэхээр манай багш нар маань бол цаашдаа сурагчдынхаа одоо хогийг англи ялахын ач холбогдлыг таниулах те ягаад бид нэр англи ялах хэрэгтэй энэ хуванцар сав байгальд ямар хэдийн хэмжээний хор хөндөл учруулдгийг ингээд дахин боловсруулах үйл хэрэгт оролцсонороо байгалийг яаж хамгаалах вэ гэдэг тал дээр бол илүү сурагчдынхаа сэтгэлгээнд нь өөрчлөлт хийх тал дээр зохион байгуулалт хийж ажиллая гэж бодож байгаа. Хэрлэн сумын
өдөрлөгүүдийн зүгээс олон нийтийн газар зах худалдааны төвөө томоохон сүлжээ дэлгүүр тэрч бүгэл гадна автобусны буудал дээр байршуулах төлөвлөгөөтэй байгаа гэлээ. Гол нь хүмүүс хотын соёлыг суралцаж хогийг хог биш мөнгөний нүдээр харуул үр дүн тэр хэрээрээ гарч Чингис хот нэг удаагийн хумтар санаас ангид байх боломжтой гэж үзэж байна. Гэхдээ үүндээд эрхэм бүрийн өвмсөр иргэний үүргийн оролцоо хандлага тухал хэдийг үзэж байна. Эхлээд бол иргэдийнхэн хандлага, иргэдийнхэн одоо ухамсарт бол хог бол иргэд өөрөө мөнгө гэдэг юм а гэдэг л хандлагыг бий болгон цаашлаад бол энэ хогийн эдлийн менежментэ бол үргэлжлүүлээд энэ одоо айл өрхөөс гарч байгаа аж ахуй нэгжээс одоо гарч байгаа хогоо мөнгө болгох ажлыг бол одоо бид нар зохион байгуулахаар бол нилээдгүй ажлыг төлөвлөсөн байж гэн. Өнөөдрийн энэ эко кэш машин бол тэр ажлын одоо эхлэл юм а. Цаашлаад бол бид нар эхлээд одоо ерөнхий боловсролын сургуулиуд, за томоохон үйлчлэгээний төвүүд, автобусны буудлууд дээр одоо бас байршуулъя гэж За хамгийн эхэнд бол ямар ч байсан энийг туршилтаар тавьсан. Тэгээ өнөөдөр энэ манай нэгдүгээр сургууль дээр суурилуулсан машин маань одоо дараагийн төсөв хэрэгжсгэд бол манай нэгдүгээр сургуулийн орчин бол энэ PVC савнууд, ундааны савнууд бол хог хаягдл биш мөнгө болตก болсон. Орчинд нь бол одоо ундааны савууд одоо хог болж хөглөрхөө болцол байх ёстой. Тэгвэл цаашдаад бид нар энэ соёмын хэмжээнийхээ дөрвөн сургуулиуд байж гэн. За тэгээд томоохон үйлчлэгээний төвүүд дээрээ тавьчин. Ингүүл одоо бид нар бас энэ хог хаягдлын менежментээр бол томоохон алхам хийж чадна. Иргэдийнхэн ухамсарт хандлага, иргэдийнхэн одоо бас нэг ойлголтод одоо энэ хогогдлын менежментийнхээ зөв ойлголтыг бол өгчнө гэж ингэж бодож байгаа. Энэ машины зах зээлийн нэг бүрийн үнэн 17 сая 500 мянган төгрөг. Хүссэн хэмжээ загвараар хийх боломжтой ба эхний нэг жилийн зардлыг тухайн компани хариуцж байна. Үүнээс цааш Чингис хот хөдөлгөөндө оруулна. Засварлсан сава, орон нутагт хумтар сав авдаг иргэд аж ахуй нэгжтэй хамтран ажиллана гэлээ. Дарагын мэдээ. За Улаанбаархад улаанууд өвчнөн нь амьсгалын замаар дамждаг бага насны хүүхдэд зөнгөлөн тохиолддог халдвар төвчин юм. Тус халдвар төвчнөөс хамгаалах найдвартай арга бол вакцина юм а. За тэгвэл орон даяар Улаанбаархад улаанууд өвчний эсрэг дархлаачлалтын аян эхэллээ. 2023 оны эхний 4 сард Улаанбаархан өвчний дэгдэл дэлхийн 131 орнд түүний дотор хөвч зэрэгэлдээ Оросын албаны улс бүгд найрамдах хятад ард улсад дэгдэл гарч байгаа нь манай улсад халдвар зөөвөрлөгдөн орж ирэх тархах эрсдэл өндөр байгаа юм а. Тиймээс энэхүү цочмог халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор орон даяар Улаанбаархад улаанууд өвчний эсрэг дархлаачлалтын аян эхэлж байна. Хинтээ аймгийн хувьд 2016 оноос хойш тус өвчний дэгдэл бүртгэдэггүй байгаа юм. Гисэн хэдийч мөн урьдчилан сэргийлж энэхүү дархлаачлалтыг хэрхэн сумын 10 дугаар цэцэрлэгээс эхэлж нээлттэй ийхүү хийлээ. 2023 оны 5 дугаар сарын 29-ноос эхлээд улс орон даяар болохоогийн Улаанбаархан улаанууд өвчний эсрэг нэмэлт дархлаачлалт бол хийгдэж эхэлж байгаа. За өнөөдөр бол 2023 оны 5 дугаар сарын 30-ны өдөр Хинтээ аймагт бол аль биесээр өнөөдөр 10 дугаар цэцэрлэгээс эхлэх ингээд нээлттэй хийж байна. За энэ вакцины хувьд бол энэтхэг усад үйлдвэрлэгдсэн вакцин байгаа. За тэгээд нэг балконд 10 хүн тунтай хүүхдүүд бол ерөөсөө нэг л удаагийн тун авах гэсэн үг нэмэлтээр тархлаж байгаа учраас за тэгээд энийг бол зорилттой насны болохоор яг 10 сартаагаас 8 нас хүртэлх насны хүүхдэд хийгдэнэ. За энэ вакцина маань өөрөө 0-2 настай хүүхдийн товлолт вакцинд бол орцсон байдаг. Гэхдээ товлолт вакцин хийлгсэн хийлгээгүйгээс үл хамааран нэмэлт дархлаажуулалтыг бол заавал хийлгүүлэх шаардлагатай ийм вакцин байгаа. Тус дархлаажуулалтанд 10 сартаагаас 8 нас хүртэлх хүүхдүүд хамрагдах юм а. Учир нь Улаанбаархан амьсгалын замаар халдварлагдаг бага насны хүүхдүүд зөнгөлөн өвдөх эрсдэлтэй халдварлалт өндөр, эндэгдэл өндөртэй өвч юм а. Тиймээс урьдчилан сэргийлэх хамгийн үр дүнтэй арга вакцин хийлгэх бөгөөд хүүхдүүдэд Улаанбаархад улаанууд өвчний эсрэг хавсарсан вакциныг хийх байна. Вакцин амрагдсан хүүхдүүд 3 хоног өсөрөхгүй байх хэлгэсэн тохиолдолд бага зэрэг халуурах, хавдах шинж тэмдгүүд илэрнэ гэдгийг эмчнэр хэлж байна. Ерөнхийдөө бол Улаанбаархан ч гэхгүй ер нь ямар ч вакцины үед бол ер нь жоохон тарсны дараа бол 2-3 хоногтой өсөрөхгүй байх, майжихгүй байх ёстой. А тэгээ тарсны дараа бол жоохон бага зэрэг халуурах, улаач хавдах шинж тэмдэг ер нь илэрнэ. А тэгээ энэ болохоор бол 2-3 хоногтой бол арилдаг. А угаасаа эсрэг салтны хэм бол угаасаа халдвар төвчнөр өвдөд нэг сар болж байгаа. А ямар нэгэн вакцины хамрагдаад нэг сар болоог байгаа хүмүүсд бол төр хугацаагаар хойшлогдсон. А хугацаа нэг сараас хойш өнгөрцөн бол эргүүлээд хугацаагаар энэ нэмэлт дархлаачлалтанд хамрагдах бүрэн боломжтой. Ерөнхийдөө энэ вакциныг болохоор яах вэ гэхээр эцэг эхийн зөвшөөрлөөр эцэг эхтэй болоод угаасаа вакцины талаар нэмэлт мэдээлэл өгөөд эцэг эхийн зөвшөөрлөөр угаасаа
авсны дагуу тэгээ зөвшөөрсөн хүүхдүүдтэй ерөнхийдөө хийгдэж байгаа. Тийм учраас одоо ерөнхийдөө бол одоо хөрс зэрэгтэй улс орнуудад маань илүү урлаан болох улаануудын дэгдэлтэй их хэмжээгээр гараад байгаа учраас тэрнээс үрсэн сэргийлэх зорилгоор манай хүүхдүүд бол нэг хэсэгтээ тархлаажуултанда нэмэлт тархлаажуултанда хүмүүстэй авч байгаа. Ер нь энэ халдвар төвчнөөс гол хамгаалах өрмөх зарга маань бол нэм вакцин байдаг. Тийм учраас одоо манай өрхийн хүмүүсийн төвдөр болохоор бол одоо явуулаар болохоор бол цэцэрлэг сургуулиудаараа хийгдчихэж сэргүүд цэцэрлэг сургууль амарсан тохиолдолд өрхийн хүмүүсийн төвдөрөө болох тэ байнгын цэгээр бол угаасаа хүмүүсээ бүр амрах бүрэн боломжтой байгаа. Тийм учраас эцэгүүдтэй хандаж хэлэхэд одоо нэмэлт тархлаажуултанда идэвхтэй амрагдаарай гэж хэлмээр байна. Вакциныг явуулын болон байнгын цэгүүд мөн сум өрхийн хүмүүсийн төвүүдээр 5-р сарын 29-ээс 6-р сарын 10-ны хооронд хийнэ. Хүүхдүүдийг эцэг эхийн зөвшөөрсөн тохиолдолд вакцин тамруулах юм. Хэрэв таны хүүхд нэг сарын дотор өөр ямар нэгэн тархлаажуултанд хамрагдсан бол түр хойшлуулж хийлгэж болохгүй гэдгийг эмчнэр мөн анхааруулж байна. Өнөрхөн мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаартай хамтсан давхан даярлаа. Амралтын өдрөө аятхтаа сайхан өнгөрүүлээрэ студид сэтгүүлч Утган Баяр зурглаж осгоо эрдэнэ нар ажиллалаа.